2016 онд Тед Жинхэн Карнтай учирсан. Намаа Карл Блэк гэдэг. Нэр чинь Блэк байдаг энэ хачирхалтай юм шүү. Хэлээд хэрэггүй шүү. Одоо 2021 онд Тед өөр аюултай нүүр тулах болно. Хонгор минь, бид шинэ хөршүүдтэй болсон бололтой. Нэг л юм буруу байна, Карл. Тэд өдөр гэрээсээ гардаггүй. Та бүхэнд доктор Мамуалдэг танилцуулъя. Энэ хоёрыг аваад өглөө над руу залгаарай. Чи юуны юм чимбэ? Энэ үү? Тэр бол зуучлагч. Зуучлагч гэж байна. Миний халаас нь тхи. 911 танд югаар туслах уу? Тийм ээ, би цагаан арьстай хүн. Нэгэн онцгой хүн байна. Тэр хар арьстай юу? Тийм ээ, тэр хар. Би яг одоо хүн явуулъя. Энэ бол гарцаагүй гэмт хэрэг. Энэ төрлийн хүмүүс миний гэрт орж болохгүй. Энэ салж бодорсон үед бид бэбиэндээ ингэж хандаж болохгүй. Тийм ээ? Хөөй, тэр миний эхнэр. Тэр миний эх болно. Чи юу арав? Цус сорогч, цусаар хоололдог. Бид тэрнийг алах ёстой. Том алдаа. Бид цус сорогчдыг агиндаг. Надад та нарт хэрэгтэй зүйл бий. Энэ бол ариун ус. Хан бурхцын амт та юм. Би юу ч харахгүй байна. Энэ бол дан. Хөөе, на таалтул. Өөр газар амьдрэх юм шиг л байх юм. Яагаад хөлрөө минь өшгөлж байгаа юм бэ? Би мэдрэхгүй. Миний нүүр л өцөх. Тэд чамаг яач хавэ? Карл, миний аман тага юм юу вэ? Батх шиг л харагдаж байна. Би мангас биш. Надад итэг. Энэ чиний сургалтын төлбөр. Үгүй. Хар хүн дахиад л боловсралт өгөө гэж хэллээ.